чамайг би явуули. Сайн бацгаана уу? Ингээд SMS-ийг үзэж байгаа үзэгч та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. Ингээд намайг Дуучин Оюна гэдэг. Аа ингээд өнөөдөр та бүхэндээ өөрийн анхны уран бүтээлтэйгээ хүрэлцээсэнд маш их баяртай байна. За тэгээ миний анхны уран бүтээлийн аялалгыг Монгол улсын урлагийн гавц төлөвтөн инх хоёр ах хийсэн. Аа шүлгийг өөрөө хийснээр их онцлог болсон байгаа. Аа за тэгээд хоолойны бичлэг бол Limitless Records гэд шинэ студидтэй хамтарч ажилласан байна. Аа дүрсний тал дээр гэвэл Milmi Entertainment-ийнхээ хамт олонтой хамтран ажилласан байгаа. Аа тэгээд энэ клипэнд бол ерөнхийдөө зохиол бол хөөхийг хүсээгүй. Аа хайрын тухай дуу байгаа. Аа тэгээд хайр өөрөө маш олон өнгөтэй учраас тэр олон өнгийн аль нэг өнгийг одоо сонгоо авсан байгаа. Аа тэгээд мэдээж одоо анхны уран бүтээл дээрээс нь урлагийн гавц цэцгэлтэн хүнээс те аавн гэдэг бол залуу хүний уран бүтээлч залуу хүнд бол надад маш их талархууштай маш их баярлууштай тийм сайхан үйл явдал болсон. Аа тэгээд мэдээж одоо ийм мундаг хүний аялгаугаар одоо өөрөө үг хийж ингэж энэ дуу маань бүтсэн учраас энэ дуугаа ер нь бол онцолж клипчүүлсэн. Аа тэгээд клипэн дээр бол нэг их тийм санаа оноо гэдэг ахаар юм бол байхгүй. Аа тэгээд анхны уран бүтээл учраас мэдээж өөрийгөө танилах үднэс аа тэгээд зохиол одоо илдүүдтэй мал хөөгөөгүй ер нь бол Оюна гэдэг уран бүтээлч хүнийг л танилцуулахыг л зорьсон байна. Хайрт минь чи хам байн алдаж болохгүй хайр гэж байж. Миний хувьд бол уран бүтээл дүнгэж эхэлж байгаа. Аа тэгтээ дүмж эхэлж байгаа болохоор яг цэвэр pop урцхлыг бол одоохондоо л байрж ажиллаж байгаа. А цаашдаа бол мэдээж уран бүтээлч мэрэгжлийн одоо уран бүтээлч хүм бол одоо өөрчлөгдөж хувирдаг байх ёстой цаг хугацаага. Одоо бид нар ч уран бүтээлч хүмээс цаг хугацаанаас төрүүлж алхдаг учраас а тэгэд энэ тал дээр бол зөвхөн pop чиглэлээр бол бат зогсно гэсэн тийм бол бодол үзэл бодол байхгүй байгаа. За ингээд та бүхэндээ Монгол улсын урлагийн гавц цэцгэлтэн инх хоёрын аялалгүй Дуучин Оюна миний өөрөө бүтсэн шүлэг зүрхэн химэх цааш нь анхныхаа уран бүтээлийг өргөн барья. Сэрэд хамт байна.